За сайн байна уу? Та бүхэнд өнөөдөр мэндийг хүргэе. За өнөөдөр хэдүүлээ preposition буюу монголоор өхтөр үг үзнэ. За өхтөр үг үзэхээс өмнө бид нэр юу ойлгох ёстой вэ гэвэл өхтөр үг гэж юу вэ? Өхтөр үгийн өгүүлбэрт хэрэглээ. За мөн өхтөр үгийн төрөл, өхтөр үгийн ки ялгалтай хамт хэрэглэгдэх хэрэглээнүүд. За өхтөр үг ямар үед ялгаж гişүү одоо авалгүйгээр хэрэглэгддэг. За хамгийн сүүлд нь өхтөр үг яаж одоо артикльтай орохлоороо хамтдаа уусаж ордог гэж харах болноо. За, эхлээд та бүхэндээ би энэ слайднэр өхтөр үгийн талаарх тодтоглолыг уншиж өгөөд, за энд орох жишээнүүдийг би та бүхэндээ тайлбарлаж өгье. За, өхтөр үг нь өгүүлбэрт ихэвчлэн нэр үг, биеийн төлөө нь үг өмнө орж өгүүлбэрийн гишүүнийхээ үгийг гүйцэтгэдэг. За, өхтөр үг одоо хувирдаггүй үгсээ аймагт ордог. За бид нар бол мэдэн тийм үү 10 үгсээ аймаг дотроосоо хувирдаггүй гэж үгсээ аймагын хувирдаггүй үгсээ аймагт ордог байхан байна. За хувирдаггүй үгсээ аймаг гэж үгс үгэ гэвэл өгүүлбэрт одоо та яаж чийжлэн яг тэр хэмээрээ л өгүүлбэртээ ороод ямар нэгэн хэмжээгээр одоо нэр үгшиг үл үгшиг хувирахгүй явах нь байна. За мөн одоо биеийн төлөө нь үг нэр үгийн өмнө орохдоо тухайн үгийнхаа ки ялгалыг шидэж дөрмийн үед шидэж ордог. Акузативор орох уу, тухайн үг, за дативор орох уу, генитивор орох уу өөрөөр хэлбэл за тухайн орж байгаа препозиционоос шалтгаалаад, өхтөр үгнээс шалтгаалаад тухайн үгийн ки ялгал нь өөрчлөгдөж явна гэсэн үг. За өхтөр үгэнд доорх байдлаар өгүүлбэр хэрэглэгдэнэ. За нэгдүгээр тал бол өхтөр үг одоо объект үүргээр ордог байна. Датив, акузатив, объект үүргээр. За нэр үгтэй холбогдоод, за энийг харъя. Ich warte auf den Zug гэхэлэр би тэр вагоныг галт тэргийг хүлээж байна гэд auf гэдэгт маань бол өөрөө өхтөр үг. За акузативаар хураад den Zug, der Zug, den Zug гэд энэ дэр бол акузатив объектор орсон байна. За дараа нь бол энэ дээр adverb-ийн бичтийн мөнгөний үүрэгээр ордог байх нь байна. Er wohnt vor dem Bahnhof. Er wohnt neben dem Bahnhof. Er wohnt hinter dem Bahnhof гэдэг энэ дээр бол бүгдээрээ dative авсан байна тийм үү. За dative аваад тэгээд энэ маань бол wo wohnt ya гэдэг асуултанд wo гэдэг асуултанд хариулагдаад яасан бахна уу? Wo гэдэг асуултанд хариулагдаад энэ хөө preposition маань бол adverb-ийн бичтийн мөнгөний үүргээр нэр үгтэй холбогдож орж байгааг харж байна. За одоо хэдүүлээ энэхүү слайдн дээр өхтөр үг нь хэдэн англилд багтаж ордог гэх харъя. За дөрвөн англилд ордог байх нь байна. За цаг заагаад, орон зай заагаад, одоо альва зүйлийн дүр чанар байдлыг заагаад, за мөн учир шалтгааныг заасан байдлаар ингэж дөрвөн янзын англигдэж ордог байх нь байна. За тэр үгнүүдийгээ бол би та бүхэндээ нэлээд дэлгэрэнгүй олох гээд ингээд уснагтанд харуулж байна. За casus буюу учир шалтгаан зас үгэйг бол A2, A1-ийн төвшөнд үздэг учраас би та бүхэндээ энэ дээр өөр өнгөөр тодтох чинь. За энэ өнгөөр тодтох чинь. За та бүхний анхаарлыг бол энэ хүү 3 слайдд тандулмаар байна. Нэг нь бол цаг заасан, орон зай заасан. За тэгээд одоо яг яаж арт und weiße буюу ямар байдлаа гэсэн асуултанд хариулагддаг эдгээр өхтөр үгнүүд дээр анхаарлаа хандуулаарай. За тэгэхээр эдгээр 3 өхтөр үгнүүд маань өөрсдөө энэхүү асуултуудад хариулагдаад wann, wo, wohin, woher, mit wem, für wen, woraus, wie, womit гэж хариулагдаад энэхүү одоо өхтөр үгийнхаа бүлгийг төлөөлөд ордог байх нь байна. За хэдүүлээ одоо энэ дээр тэгвэл цаг заасан өхтөр үг маань яг яаж ордог, ямар ямар өхтөр үгнүүд байдгийг харъя. Ab, an, bei гэдгээр одоо өхтөр үгнүүд маань өгүүлбэрт орохдоо цагийг зааж ордог байх нь байна. За эхлээд хэлээ. Эхний өгүүлбэрийг уншия. Am Freitag um 10 Uhr treffen wir uns. Гэхдээ wann treffen wir uns? Um 10 Uhr. За ich habe ihn bei einer Geburtstag kennengelernt. Wann hast du ihn kennengelernt? Bei einer Geburtstag. За, sie geht immer nach der Arbeit zum Supermarkt.
ван гэд я цум супермаркт нах дэ арбайт гэд яж гэнэ. Энэ дээр за гэдэг препозицион манай энэ дээр хаана байна уу? За цаг заагаад энэ дээр гэж байна. Нах дэ арбайт за мөн бай гэдэг препозицион манай энэ дээр байна тийм үү? За тэгэхээр эдгээр препозиционууд мань бол цаг заагаад зогсож байгаа байх нь. За дараагийн өгүүлбэрийг харъя. За байршил заасан хөтөр өгнүүд мань бол вүүх ин вүүхэ гэдэг асуултанд хариулагдаад эдгээр хөтөр өгнүүд мань бол байршил заагаад зогсож ирдэг байх нь. За сигэд цум бан хоф гэхэл тэр бан хон хоф руу явж байна гэдэг үг маань цум гэд орж байна. За энэ дээр бол та бүхэндээ дараагийн слайдын дээр нэлээд сайн тайлбарлан цүү гэдэг дээр бол нэмэгдэх нь дэм гэдэг маань дативаар хувраад ясан бахна уу цүм болсон байгаа. За тэгэхээр энэ дээр бол дараагийн слайд дээр та бүхэндээ нэлээд дэлгэнгүй тайлбарлана. За тэгэрүүд нь бол яг нь одоо цаг орон байршил байрлал заагаад орон цаг заагаад энэ хөтөр өгнүүд маань өгүүлбэрт орж болдог бахан байна. За дараагийн слайдыг харъя. За юмны шинж чанар дүр байдлыг зааж ороод mit wem, für wen, woraus, wie, womit гэж хариулагдаад эдгээр хөтөр өгнүүд маань бол модал препозицион гэдгийг үүрэгээр ордог бахан байна. Их schreibe gern mit dem Bleistift. Womit schreibst du? Mit Bleistift, mit dem Bleistift гэдэг нэр орж байна тийм үү? За тэгэхээр энэ дээр дахиад дараагийн өгүүлбэр харъя. Das Haus wird aus Glas, Beton und Aluminium gebaut. За тэгэхээр энэ байшин болвол шилнээс, бетоноос, хөнгөн цагаанаас баригдсан гэдэг утгаар энэ дээр орж байна. За тэгэхээр эдгээрүүд маань бол яг нь модал препозицион гэдэг маань бол юмны шинж чанар яаж бүтсэн, яаж одоо юугаар бүтсэн гэдэг зэрэг асуултад хариулагдаж энэ дээр зогсож байгаа юм байна. За энэ хүү препозиционууд маань одоо энэ дээр байгаа препозиционууд маань бас зарим нэг зүйлүүдэд англигддаг. Эдгээрүүд нь бол одоо дативаар тухайн препозицион орж гэнүү, акузативаар орж гэнүү. Эсвэл бол акузатив, датив хоёр маань хоёулаа төлөвлөлөд орж гэнүү. Генитивор орж гэнүү гэдгийг одоо энэ үснэгтэн дээр бүгдээрээ харж болно. За тэгэхээр эдгээр препозиционуудыг бол заавал цээжлэх ёстой. За би энэ генитив хэсгийг бол та бүхэндээ өнгөөр ялгаад харуулж яагаад гэвэл энэ нь бол дахиад хэлье. А1, А2-ын төвшөнд орж ирэхгүй. За тэгэхээр та бид энэ дээр зөвхөн анхаарлаа хандуулаарай. Номинатив гэдэг нь бол нэрлэхийн ялгал, нол артиклтэй байдаг тийм үү? За тэгээд датив эдгээр препозиционууд бол дативыг авдаг байх нь байна. За эдгээр препозиционууд бол акузатив авдаг байх нь байна. За эдгээрүүд бол яг нь за би энэ дээр жишээ өгүүлбэр н акузатив дээр зөнгөж аваад тавьсан байна. За das Auto fährt die Ecke. Die Ecke im Museum. За тэгэхээр акузатив дээр die Ecke гэд яж гэнэ үү? Энд дээр die Ecke гэдэг энэ препозицион маань бол акузатив авдаг байх нь байна. За энэ үснэгт дээр бол та бүхэн маань акузатив датив хоёрыг бол хоёулангийн харж байна. Авдаг препозиционуудыг бол энэ дээр харж байна. За одоо хэлвэл энэ үснэгтэн дээр ямар ямар үйл үгнүүд одоо энэ акузатив датиуудыг авч байршлуудыг заадаг байна уу харъя. За лигн, легн гэд энэ дээр ихшгийн одоо ялгаатайгаар та бүхэн мань хараарай. Штейн, штелн, ситцен, ситцен. За хэнгэн хэнгэн, штекен, штекен гэдэг бол адилхан. За эдгээр гурван дэдлийн эдгээр үгнүүд бол өөр байгааг та бүхэн харж байна. За асуултаасаа шалтгаалаад ву гэдэг яг байршил заасан үгэн дээр бол яаж яах нь вэ? Нөгөө үгнүүд маань бол препозиционтойгоо ороод of them гэд ву liegt die Zeitung auf dem Tisch гэд ширээн дээр гэдэг утгаар энэ дээр орж байна тийм үү? За яг хаана байгааг нь заагаад хөдөлгөөнгүй зүйлийг за бүхэн гэхлээр А-аас Б цэг рүү хаашаага гэдэг одоо асуулт асуугдж байна. Бүхэн liegst du die Zeitung хааш нь над юугаа сонингоо тавих гэж байгаа юм бэ гэдэг дээр auf den Tisch гэд энэ дээр яж гэнэ үү? Ширээ рүү гэдэг утгаар орж байна. За одоо та бүхэндээ би нэг зүйлийг ажиллуулъя. За энэ дээр бол та бүхэн харж байгаа тийм үү? Off гэдэг маань бол
дативаар чамдтай ордог байх нь вэ? Акузативаар чамдтай ордог байх нь вэ? За тэгэхээр эдгээр одоо артиклуудыг препозиционуудыг бол та бүхэн маань өөрсдөө цээжлэх нэ. За мөн препозиционууд нь одоо эдгээр байшил зас үгнүүдээс гадна одоо өгүүлбэр препозиционууд маань бас өөрсдийн объектийн үүргээр ордог гэж хэлсэн тийм үү? За тэгэхээр энэ дээр бол объектор орсон байна. Акузатив объектор die Mutter wartet auf den Zug гэхэлэр ээж одоо цугийг хүлээж байна гэсэн утгаар энэ дээр акузатив объектор орсон байна. Акузатив объектор за би нэг цэнхэр өнгөөр тэмдэглэчихье. За дараа нь бол датив объектор Vater sieht aus dem Fenster geht dem гэдгээр ороод датив орсон байна. За генитивийг бол одоохондоо тайлбарлахгүй яагаад гэвэл дахиад хэлье. Агсан төвшөнд орно. За одоо та бүхэн маань энэ хүү слайдн дээр ямар одоо нөхцөлд энэ препозицион буюу ухтрууд маань ямар нэгэн артиклийн хувиргалгүйгээр ордгийг харж байна. За артиклийн хувиргал ямар ч хувиргал ороогүйгээр цагийг хэлхийд хэрэгэлдэг байх нь вэ? За мөн цаг хугацаа заахад хэрэгэлдэг байх нь вэ? Бис хойто ап гэх юм бол яах нь өнөөдөр орой болтол ап хойто ап гэхэлэр өнөөдөр ориноос гэдэг утгаар орж ийн тийм үү. За ямар нэгэн зүйлийн одоо орон зайг заахад бас хэлдэг байх нь фон бон нах кёльн гэдэн дээр бол ямар нэгэн артикль авч хувирагдаагүй тийм алгалаар хувирааг байгааг та бүхэн маань харж байна. За түрүүний дээр нэг жишээ авсан тийм үү энэ дээр цум гэдэг маань яагаад ингэж хувирч байгаа шмайлцэн фэшмайлцэн болох гэж хэлдэг. За тэгэхээр энэ уусаж орж байгааг бүгд энд дээр харъя. Ан гэдэг маань бол яг нь дэр гэдэг артикл маань эсвэл дас гэдэг артикл маань датив дээр хувираад дэм болдог тийм үү. Тэгэхээр ан дэм гэлгүүгээр энэ дээр бол та бүхэн маань харьцуулж харж болно. Ан дэм гэлгүүгээр шууд ам гэд усад орчиж болдог байх нь. За энэ дээр бол хэдүүлээ сая цүмийг харсан тийм үү. За тэгэхээр энэ дээр цүм бол одоо харьцуулагдахад маш амархан. Цүү, цүдэм. За цүү, цүдэр гэхэлээ ди гэдэг артикл маань датив дээр ясан бахна уу? Ди гэдэг артикл маань дэр болоод цүдэр гэдэг ингэж орсон бахна. Цүү гэдэг нь болсон байх тийм үү. За. За одоо хэдүүлээ энийхээ жишээг энэ хүү слайд дээр харъя. За энэ дээр бол та бүхэн маань одоо датум, бохон таг, одоо өдрүүдийн тагс цайтн гэдэг эдгэрүүдүүд бол дандаа эр үгтэй, эр хүсээр төгссөн үгнүүд гэдгийг мэдэн урдны нэр үгийн хичээлэр. Тэгэхээр энэ дээр бол ам гэдэг дээр ан гэдэг препозицийн ухтур дээр дем аваад, дэр, мон таг гэдэг маань бол дем гэдэг дативаар хувраад ам ам гэж болсон байна тийм үү? Энд дээр бүгдээ өгүүлбэр бүгд нэг унши ам монтаг арбайт их нэгт ам митаг шлафе ихланг. За энэ дээр бол яаж вэ? Артикл маань дэр байсан дативаар хувраад ам болсон байна. Товчлогдоод. За энэ дээр их бин ам 14 май 1992 geboren гэхлээр яаж вэ? Бас датумын өмнө ан дэм болоод ам болоод товчлогдоод би 1992 оны 5 сарын 14-нд төрсэн гэдэг утгаар орж байна. За энэ бол би нэлийн ярианы хэлэнд ордог болохоор та бүхэндээ зөшөөг авсан байна. За өнөөдөр бид нар бол препозицийн талаар препозицион гэж юу вэ? Хөтөрөгийн одоо үүрэг, хөтөрөгийн төрөл, хөтөрөгийн хэрэглээнүүдийн талаар мөн яаж одоо хөтөрөг маань ялгац гүшүүнгүү хэрэглэгддэг яаж одоо ялгац гүшүүнтэйгээ уусаж хэрэглэгддэг талаар бид нар мэдээж авлаа. За та бүхэн маань асуух асуулт байвал энэ хөө бичлэгийн дор бичээд үлдээгээрэй. Би хариулах болно. За баярлалаа.